Эрхэм үзэгчдээ, та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Яг одоо Silver ажиллагаа хоёр үргэлжилж байна. Бид нар бол одоо яг нэгдүгээр хороолт байрлалтай шилэн хийц компани хүрэлцэн ирсэн байна. Бүр аалга хүртэл ингээ шилээр утж авч байна. Нүдэн шилээдгүй гэдэг шүү дээ. За, сайн байцгаана уу. Өдрийн мэнд хүргэе. За, бид нар энэ Туркийн алдарт брэнд Silver гэдэг гутлын тосны брэндтэй та бүхэнд хүрэлцэн ирсэн. Тэгээ мэдээж одоо бас үйлчлэгийн байгууллагын бол залуучуудын гутал нэг гоё гялтгар цэмбэр байх хэрэгтэй гэдэг юм хараал байна л да. Бид нар бол хамгийн одоо бас гялгар цэмбэр гуталтай Улаанбаатар хотынхаа нийслэлийнхаа өнгө төрхөнд одоо сайхан өнгө төрхийг нэмж байгаа тэр хүмүүст ер нь эмэгтэй хүн байвал гутлын хатан хаан болгоод, эрэгтэй хүн байвал гутлын хаан болгоо яваад байгаа, тий. Энд нэг эмэгтэй байна. Ингээд харсан чинь бүгд тэр үстэй гуталтай байгаа юм. Зарим нь, тий. Тэгсэн энд нэг өсгөө гутал гуталгүй нэг хүн байна. Хар гутал тийм ууз. Тий. За, өөр чинь босоод ирэхүү. Босоод ирэхүү гэдэг. Сайн байна уу? За, хэн блэ? Золцоо юу гэдэг лээ? Дизайнер. А, чи одоо энэ ингээд шил мөлийн дизайнер чи гаргадаг. Аа, за, их гоё ажил хийх юм шүү дээ. Тэгээд өөрт чинь амжилт хүсье. Тэгээд энэ Туркийн гутлын гоо сайхны бүтээгдэхүүн. Тэгээд яг бид нар бол гар доороос гялс гэсэн ураатай явж байгаа. Тэрний хүүхдээр та ингээд гарах марах хугацаа муцаа болох юм бол маш хурдан хугацаанд гутлаа гялгаар толгой болгох болно. Тэгээд одоо таны бүх одоо таны гутлыг арчлах бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа. Амжилт хүсье. Аа, за, баярлалаа. Тэгээд дээрэс нь одоо энэ оны сүүлээр төгсгөлөөр юу яаж байгаа? Бид нарыг 50 байгууллага явж байгаа. Тэгээд 50 залуугаас ингээд суглаанд оролцуулаад суглааны эзэн болж чадах юм бол хосоор гадаад аялах хэрэг бичиг эзэн болно та. Тэгээд амжилт хүсье. За, тэгээд өшөө олон гоё юм дизайнуудыг хийгээрэй, олон гоё зүйлийг үйлдвэрлээрэй. Баяр хүргэе. За, ингээд Silver ажиллагаа хоёр үргэлжиж байна. Тун удахгүй би танай офис дээр очиж хамгийн гоё ялгар цэмгэр гуталтай тэр залууд бас бэлэг гадуулах болно. Та бүхэн хүлээж агаар, удахгүй очлоо.